Залуу насыг дурсуулсан сайхан кино байлаа. Ингэж яг анх удаа гэж гоё киног гоё түгшиж анх удаа л ингэж гоё үзлээ. Дотроо бодож, тэгээд манай найзуудаас ганц нэг нь уйллаа, бас ганц юм боддуусан тийм шиг. Сэтгэл зөндөө хөдлөлөө. Яг амьдрал дээр ийм байдалд орж үзээгүй ч гэсэн тийм аймар гоё ялаа. Ийм хайр дурлал бас гоё юм байна гэж бодлоо тий. Угаасаа гарсан цагаас нь эхэлж л догдолж хүлээсэн кино. Тэгээ хүлээсэн түрүү. Бас дээгүүр байлаа. Сайхан юм болсон байна. Маш их өндөр байлаа миний сэтгэгдэл. Хогшоолоо намайг. Маш сайхан уран бүтээл болсон байна. Баярлалаа хурлынхандаа. Гоё гоё кино. Өө, ярих юм байхгүй. Ёстой гоё кино болсон байна. Хөгжим мөгжмийн талаар айгүй хайр сэтгэлийн талаар болсон. Тэр минь айгүй гоё сэтгэл догдлоо. За. Тийм. Хүлээлт нь чинь хүрв? Хүрсэн. Маш их таалагдлаа. Та бүхний уран бүтээлд амжилт хүсье. Ер нь л гайгүй уйлаа. Би үлдэхээс маха. Үлдэхээс байгаа. Нутгийнхаа ахтай л үлдэхэлээ тагаа. Би байсан бол баг сая буугаад ирэхэд нь тэврээд л үлдэхээсэн. Үлдэхээс. За, мэдэхгүй. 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 За, өстө мэдэхгүй байна. Ер нь бол тэгэл энэ нь бол маш зөв арга байсан байх. Манай нутгийн дуу шүү дээ. За, бодож үзээгүй юм байна. Манай Бимб бол маш сайхан тоглосон байна.